Seno! Mane vlogi uddag хүмүүсээ за өнөөдөр бид нэр шүдний имлэгд явсан. Тэгээд би шүдээ яа жоохон яс. Цэвлүүлээ. Тэгээд би пес шиг юм ингээд шүдэн дээр чи ингээд түрхээ тэгээд бас тэгээд амаа зайлчаад тэгээд бас нөгөө нэг бинаа талчур мальчур юм уу шүдний чинь ингээд завсраар ингээд яваалаад ингээд хогнууд нь овчдаг. За монголоор сайн сайхан юу вэ? Манай влогийг үздэг энэ хүмүүс үзэж байгаа хүмүүс ер нь дэлхийн бүх газруудад ерөнхийдөө нийтлэг байлаа. Хичээлийн шинжил эхлэхгээд хүмүүс айгүй завгүй агаад байгаа. Тэгээ хүүхдүүд нь заагийн ч гэсэн зуны амралт, тэнгүүнийг ч гэсэн зуны амралт. Аа энэ 7 хоногоор ингээд дуусж байгаа. Тэгээд бүтэн сар нэг мэдсэн ч амраад дууссан байна. Тэгээд жоохон хоёр шүдний зуны амралтандаа багтаагаад шүдний имлэг орох ажилтай байсан. Өнөөдөр очиж шүдээ цэвэрлүүлээд. Тэгээд эхлээдээ гэрте буцаж ирээд багийн хэмжээний жоохон юм мэдчихэд. Тэгээд өнөөдрийн влог болохоор хидим бэ гэдэг байна. Энэ шүд маань унчихсан. Чи тийм өчтөр дэрэндээ хийж хонс юм уу? Хм? Дэрэндээ хийж хонс юм уу? Ханаагүй. Ханаагүй. За, заяа ингүүний хоёрын нөгөө нэг беби шүд нь мэдээж унж дусаагүй. Тэгээд унсаар л байгаа. Тэгээд харцангуй нөгөө ингийн хүүхдүүдийг бодох юм бол амар эрт унж эхэлсэн. Тэгээд би өөр дээр энэ төр бодохоор нэгдүгээр ангид ороод ингээд шүтгөө явж байсан юм шиг санагдаад байгаа хгүй. 7 настай нэгдүгээр ангид орж байсан. За, манай хоёрыг болохоор Японд ирснийхаа дараахан буюу бараг 5 нас хүрээд ингээд шүд нь унаад эхэлсэн. Тэгээд мэдээж шүд унж яах гэдэг чинь цаанаас нь нөгөө шүд нь байнгын шүд нь төрж гарч ирээд шүд хөдлөөд ингээд унж байгаа. Тэгээд дээрэс нь бас заяа шүдээ их хөдлөөд эхлэхээр амар хурдан унгачдаг тий. Тгийж ол болохгүй штэ уг нь бол. Тийм бол тий. Гэхдээ зүгээр л би твчж чадахгүй. Твчж чадахгүй ингээд нөгөө юм хөдлөөд ахаар ямар хэцүү юм бэ гэжээгээд тгийд ийм юм шиг байна. Заяагийн шүд унаад эхлэхээр төрөөт араас ингүнийгийн шүдэнд бас жоох анхааралтай хооллож ундлахта анхаарч эхэлдэг. Ягаад гэхээр заяагийн заяа бол ингээд шүдээ ийжээ миний шүд унчлаа гэ бариад ирнэ. Ингүнөө болохоор хөргө хэлж чадахгүй байдаг учраас бас шүд мөдийн залгуулчихгүй хоол унттай ингээд идүүлчихгүй гэдэг яадаг. Ерөнхийдөө бол энэ хоёр ч нөгөө ихэр хөөхөд учраас тэгдэг юм уу? Заяагийн шүд унаад нэг 2 сарын дараа ингүнийгийн шүд унж эхэлдэг. Тэгээ бол одоо бол хүүхдийнхээ шүднүүдийг бол хадгалаад идэг. Тэгээд цаашдаа ч гэсэн ерөнхийдөө хадгалъя гэж дээвэр мээвэр лөө янз бүр юм лөө шийдтгэв. Япондос хүмүүс хүүхдийн шүд унахаар ингээд дээшээ байшингийнхаа дээвэр лөө шийдтдэг юм шиг байлээ. Тэгээд бит хоёрын хувьд болохоор ирээдүйд одоо ингээд нөгөө технологи магадгүй хөгжөөд тэгээд шүд мүдээс нь янз бүрийн юм гаргаж авдаг ч юм уу ямар нэгэн хэрэгтэй болж магадгүй гэсэн үгнээс бол шүдийн юм цэвэрхэн уутан тэгээд хадгалаад байгаа. Тэгээд нөгөө бидний жоохон байх үед шүдний эмчийн айдас амар байсан. Одоо хүртэл бүр ингээд зүрхэнд орсон шүдний эмлэг орно гэхээр айгүй амар айдастай байдаг. За харин эсэргээрээ одоо бидний хүүхдүүд энэ орчин цагийн эмлэг өгдсөн байгаа үед төрсэн хүүхдүүд болохоор ямар ч өвдөлтгүй шүдний эмчлүүлчих болж байгаа учраас амар дуртай заа яваа юу гэсэн баян шүдний эмлэг очиё гэд. Тэгээд идэхдээ өнөөдөр очиад цэвэрлэгээ хийлгэлээ. Тэгээд одоо бид хоёр яах гэж байгаа вэ гэхээр Японы хуучин барааны дэлгүүр харах гэж байна. Тэгэхээр чи нэг нь юу авах гэж байгаа вэ? Утас. Нөгөө нэг их утасыг нэг юмлийн утас авах гэж байгаа тий. Тэгээ сүүлийн үед нөгөө нэг би айгүйх юм нэхээ тэрэндээ айгүй хоббироо тагаа. Тэгээд бас нэг айгүй хэрэгцээтэй гэрт маань хэрэгцээтэй юмнууд өөртөө хэрэгцээтэй юмнууд бас нэхэж авсан ингэж нөгөө нэг
насан туршийн боловсрал гэдэг шиг л тий одоо ингээд амьдралд хэрэгтэй юм юмнуудыг бас сурч байгаа. Зүгээр уцаа маажаад суугаш бас юм нэхээд сурч байгаа бол бас хэрэгцээтэй юм байна аа. Үл одоо ингээд өмсөх цамцаа хүртэл малгай оролт хүртэл нэгчих юм байна гэж бодоо. Тэгээ тийм нэхээд байгаа. Тэгээ хамгийн сүүлд би юу нэгсэн бэ гэхээр 0-ийнхаа өрөөнд нэг юм нэгсэн байгаа. Тэрийг таадтай харуулъя. Сайн хөөрхөн нилээхий тоног нэхлээ. Та-да! За ийм хөөрхөн граг нэгсэн зузаан ийм турк утас аваад тэгээд ийм хөөрхөн биттэй нараа тэгээд ийм хөөрхөн граг 0-ийнхаа өрөөнд нэгсэн. Тэгээд өглөө босоод шууд ордог өрөө бол мэдээж ариун цэврийн өрөө байгаад гэдэг шүү дээ. Тэгээд эндээ ийм хөөрхөн рагтай болсон. Тэгээд өөрийнхөө хийсэн юм гараа сэтгэл маш өндөр байгаа. За дээрээс нь Монгол дахтай заяа бит хоёр нэг ийм арт студиод очиад ийм зураг зорсон шүү дээ. Энэ яг миний өөрийн зорсон зураг. Тэгээд энийг бас 0-ийн өрөөнд тавьсан байгаа. Тэгээд нана 0-ийн өрөө хөөрхөн болчиход байгаа. Тэгээд Япон хүмүүсийн хувьд болохоор хуучин барааны дэлгүүрээр оо зөндөө их юм авч ингэж хэргэлдэг юм бэлээ. Тэгээд хуучин бараа бол яг ерөнхийдөө хэргэлж болохоор байвал ингээд авч хэргэлж байвал айгүй минималист те байгаль орчин тийм хөртлөөлтэй юм байгаад байгаа шүү дээ. Тэгээд манай монголчуудын хувьд болохоор ерөнхийдөө хуучин бараанд бол ерөөс жоохон сүсэг жоохон муутай те тэр тусмаа хувцас хүнээ гутлаад ингээд хүний хуучин амьд хэрэглэх ерөнхийдөө бол бас сонирхолгүй байгаад байдаг. Тэгэхэд Японд бол эсэргээрээ айгүй их авч хэргэлдэм байлээ. За дээрэс нь тэр хуучин барааны дэлгүүрт нөгөө нэг юм үнэтэй брэндүүдийн одоо үхтэй маш үнэтэй одоо энгийн хүн болон аваад яж чадахгүй брэндүүдийн бас юм used product-уудыг зардаг. Тэгээд тэрийг бас их авч хэргэлдэг юм шиг надад санагдсан. Тэгээд тэр нь бас нөгөө талаараа одоо ингээд зүгээр копи одоо хулигтэй ингээд зүгээр брэндүүдийн юм шиг харагддаг хулиг бараа бүтээгдэхүүн авч хэргэлснээс яг ингээд нөгөө ойрог тэгсэн мөрчлөөсөө бас ингээд дараа нь тэгээ дахиад хэрэгэлчих болохоор ийм хуучирсан одоо ийм зүйлсийг авч хэрэгэлдэг нь бас нэг бодлын бас зөв юм уу гэж би хараад харсан. Тэгээд өнөөдөр хуучин бараан дэлгүүр ямар байдгийг та хэдтэй зөвөр сайхан юм очиж сонирхонго. Тэгээд та бүхэндээ үзүүлье. За миний хувьд болохоор нэхинлийн утас тэнд манай найз ингээд нөгөө нэг бүр 10 марвараа багцлсан байна найз аа гэхдээсээ магадгүй хин нэг юм бас ингээд юм нэх гэж оролдож байгаад болоогүй ч юм уу эсвэл ингээд нэхэх цаашаа боломжгүй болоод тэнд авсан байсан утсаа ингээд аваачаа тавьсан байж магадгүй. Би ч ингээд юм нэгтэй Японы юм 100 yen дэлгүүр гэдээ манайхан мэдэн штэ Daiso гэдэг дэлгүүрээс нэг юм жижиг 80 грамтай 50 грамтай юм жижиг утсыг 100 yen-аар авдаг бол тэнд ингээд 10 марвараа 300 yen гэд байна гэд манай найз зөвхөн хөрхөн залгаж хэлсэн. Тэгээд тэрийг хойлоо очиж үзье гэж очив. Хэрвээ тэнд бодож байгаа утас маань байхгүй байх юм бол тийм бүс бараа утас мутас байдаг дэлгүүр арай гэж бодож байна. За ингээд бүгдээрээ явцгаая. За Японд ийм хайртай дэлгүүр байх юм бол энэ used brand-ийн дэлгүүр эсвэл shop. Яа. За далаа нөгөө серфборд нь байна. Хүүхдийн тэрэг. Тэрэгнүүд ихсэн. Ихсэн усаар нь ясан мэ. Хувцснууд бол ингээд бүр янз бүр. Яа. 10,000 yen гэж тий. 10,000. Оо энэ хараа. Хүүхдийн бүүүл ихч надад. Car seat-нууд байна. Хүүхдийн бараанууд юм шиг тий. За нөгөө утаснууд маань ханаа юм л та. За ингээд шаазын эдлэлүүд. Японч нөгөө нэг гар юугаар хийсэн, гараар хийсэн одоо юм шаазын эдлэл. Тин ямар аа балтартай шүү дээ. Тэгээд зүгээр юм Японы нөгөө нэг хэрэгтэй. Цэцэг. Даяг тавгнууд гэхэд л.
Тэгэд яаж их юм болчихлоо. Ээжээ. Өөртөө ха хэрэгцээгүй юмнуудыг бас авчраад энд авчраад зарчиж бас болно. Бид нэр юу? Хоол мал нэ тагаануу, сүргэн буцалгаач. Эднэр гоё юм уу тань шүү дээ. Гоё юм дээ тийм ээ. За анх удаа орж ирж байгаа. За дэлгүүний айнаас нь уцаар асуулт юм уу? Нэхэмлийн үү? Аа тийм байна. Мини карт тийм ээ. Эсвэл мини карт? Бой. Хүүхдийн жижиг. За ном тавхвал. Аа. Тийм байна миний хөө. Англи хэл дээр гоё ном байх юм бол ном бол юустик аваад хэрэг. Winnie the Pooh. Яа, нас ном биш нөгөө DVD байна миний. DVD. За, хүүхдийн тоглоомнууд бас. Яг нэрээ цэвэрхэн хэрэгжилчихсэн хүүхдийн бараа бүтээгдэхт хүнийг бол бас ингэ байж идэг байх юм байна. Эвлүүлдэг тоглоом. Тэгээд юм шинээр юм уугч могч учраас байдаг юм байна. Уугч энтер бол шинээрээ. Тэгэхээр бүх бараануудыг нь бол хуучин гэж бол ойлгож болохгүй. А энэ донд бас юм юу яцсан. Шинэ бараа бүтээгдэхүүнээ зүгээр хүмүүс аваад хэрэглээгүй. За энэ тэгэхээр нөгөө хүүхдийн хашаанууд байна тий. Энэ нөгөө хүүхдийн хашаанууд биш нөгөө бэбигийн хийчдэг. Ийм юм уу мэд? Ха? Ох ямар гоё юм бэ. Варнуудыг хараа. Энэ бар ямар хөөрхөн тий. Цэцгийн юм шиг. Энэ гэхэд 500. Энэ цочр нуус байгаа юм уу? 10 yen юм шиг. Энэ цочр нэг юм байгаа юм. Энэ нэг хартаа. Ямар хөөрхөн. This one this one. Тэгээд маш их ном хэрэгэлдэг хүмүүс гэдэг нь та бүхэн харагдсан тий. Бүх одоо ингэ хідэн игнээ дамсан. Ийм ата намнууд байна. За энд хуучин ч байгаа, шин ч байгаа. Бүгд нэг хэвчлэн дандаа шин намнууд байх шиг. Яаж ийм маш их юм. Энэ харта компьютер эртээ манах шиг. Мак юм компьютер уу? Оо тийм биш тий бид нэр энд ерөөсө байхгүй юм аа. Аа. Well, is there any 3D printers here? 3D printer байна уу? 3D printer байхгүй байх юм яа. 3D printer байна уу гинэ? 3D printer байна. 3D printer нөө таймер хоштар нас байна. Electric гэж хуучин юм нөгөө хөгжмийн цэмсгүүд бас байх юм лээ. Хөгжсөн мө? Болон цахилгаан гитар юм байна шүү дээ. Тийм үү аа. Small versions. Зая хартаа Nintendo биш. What? Шинэ дээ. Яа. Шинэ нүрслээс ингэ зарч байдаг. Аа, тийм шүү дээ. Тэрний тэмдэг юм шүү. Оо, бүрдсэн. Оо, энэ нь шүү дээ. Нөгөө утсан маань. Аа, дөлгөөний айныгийнх нь хилээдсэн. Тийм нэ. Ийм л өнгөтэй юм тий. Тийм л том юм биш үү? Энэ болохоор ингээд 10 ширхэгтэй утас. Хөрөстэй үн Аа, 310 yen гэж болж штэ би чи нэг юм утсыг л 100 yen-аар авдаг байхгүй юу? Оо, энэ хараа, энэ дахиад байна. Энэ хоёрыг хоёулаа авчихъя. Аа, тийм ба. Би одоо нэг хөрх юм нөгөө юу хийх гээд байгаа байхгүй юу? Буудан дээр ийм mat mark юм хийгээд байгаа байхгүй юу? Энэ хөрх юм цайвар мөстө гоё ногоон арлаг юм байна. Хамт юм уу хийд хятад л утсан байна л да. Оон турк морк утас байх юм бол арай материал нэрээ өөр юм л. За яд яд чи. Хямтрэ хямтрэ. Эд я хатач. За би том юм аа. Эд ин дайри шиг юм. Хүмүүс ингэж нөгөө бэлэг мэлгэнд янз бүрийн найз нөхдөөс ингэж юм аваад тэгсэн мөртлөөсөө бид нар ингэ хэрэглэхгүй юмнууд байдаг шүү дээ. Тим юмнуудыг аль энд авчираад зарчдаг юм байна л да. Эднэр бол ингээд энэ жижиг юмнууд бол ерөөсө дандаа хэрэглээгүй шинээрээ тийм юмнууд ийм юм байна. Эм би үгүй юм. Амар модон юм. Мм.
Япон загвар юм аа. За энэ нөгөө бүр үнэтэй брендийн цүнх мөнгнүүд Chanel энтер байж ах шиг юм тий. 70 мянган yen, 220 мянган yen, 380 мянган yen. За энэ жижигэн 600 мянган yen. Хайлттай зүгээр сонирхуулаад харуулчих. Нимэрхүү юмнууд ингээд худалдаалагддаг баг. Нэ хуучин бараа нэг л хурц. За захамаа авсан юм чинь гараа да. Заяа зүгээр баахан ног шиг цоглуулах гад өрөөсөө. Заяад айгүй омоо шиг амар юу баг шиг сонирхолтой баг шиг. Энэ манайхаа амар зүгээр агаад энэ нөгөө өвөө юм Япон өвөө юм нэр бүгдээрээ ийм юм түрээд тэгээд нөгөө хөлөө ядархаар энийг таваад суулцдаг. Тэгээд орон дэлгүүр хашаа ороод хүнс энтер ахаараа авчдаг. Энэ одоо жишээлбэл 3000 yen гэдэг чинь Монгол мөнгөөр нэг 75,000 төгрөг байна тийм. Энэ минь иймэрхүү хөөрхөн ийм юмнууд маань хөөрхөн байгаа гэдэг тийм. Наа ингээд бүр тормостай, хүүхдийн тэрэг шиг юм байна. Хөөрхөн бариулттай. За за заяа бүр энэ өрөөс янз бүрийн тоглоомнуудыг үзээд өрөөсөө шалахгүй салахгүй нэ. Зүгээр хараал өнгөрчих юм дийлгүүр байх юм байна гэдэг цаа. Миний ч анх удаа орж ирж байгаа лөө. Тэгээ бүр гайхаад. Заа, толгой ирэх юм байна. Бүр маш их юм байна. Ямар ч байсан ахмаа авчихсан болохоор. Оо, энэ хартаа заая. Baby doll маш юм шиг. Энд донд нэг их хөөрхөн хайцтай шинэ дараанууд байдаг. Тэднийг нь олоод авчвал бас дэлгүүрийн үнээс харсан гол хямд үнээр авчаар юм байна. Хүүхэд дагуулж орж ирэх юм байна. Ивэл мэвэл бол орж ирэлтгүй баахан хүний уусан даарчсан юм шиг тоо нас бүлийн аавн гэж ойлаад тарах юм. За би сая хүнсний төлбөр орчаад ирлээ. Аа тэгээд таадад бас сонирн байж магадгүй гэд авсан юмнуудаа үзүүлээ. За энэ хэмжээний юмыг авахд сая Монгол Япон мөнгөөр бол 6149 yen буюу за Монгол мөнгөөр бол энэ чинь 150,000 төгрөгийн хүнс болсон гэж хэлж байна. За энэ болохоор сонирхуулаад яхаа үзүүлээ те. За энэ болохоор өхөр гахаа махан ойлно. За тэгээд өхрийн мах нь 70%, гахаа мах нь 30% орсон юм. Гахаа өхөр гахаа махыг татсан юм. Мах байна. За энэ болохоор татварын дарах үнэ нь 858.6 yen. За энэ болохоор цэвэр гахаа мах. За ингээд юм хэрчээд бэлтгэсэн гахаа мах. За энэ болохоор татварын дарах үнэ нь 790.56. За гих мэдчлэн. За энэ сармис байна. Дупо. Чинжу. Холо. Бормог. Гүнчтийн тос. За энэ миний идэх дуртай. Манай нөхөр бас дэлгүүрт байдгүй юм. Тэгээд арай жоохон хоол дэлгүүрээс зорж очиж авдаг. Үзэмтэй амталсан. Суу. За, ашигтай сүм хүчлийн бактери. Банан. За, хүүхдийн уудаг жүүснүүд. Үгүрчи дотор 5 ширхэгтэй. Төмөс 2 кг. Алим улаан алим 4 ширхэг. За талах дотор 8 ширхэгтэй хүүхдийн зөөлөн болсон. За маанууд. За манай дандаа бадаг талпис, water
буюу одоо нөгөө Монголоос гаралтай гэдэг унда. За тэгээд ийм бичээ. Энэ бичээнийг энэ маслт байгаа гэхээр аягүй гоё байдаг. Би кофе гомгаа тэгж иддэг. За энэ болохоор зүгээр энгийн одоо яг гэрт хэрэгцээтэй одоо хэрэгцээтэй байгаа зүйлээ нэмж авсан байтал. Оо тийм нэр энэ дээр нэмээд кофе, латте хүүхэн кофе. Өндөг авсан. Өндгөө марцсан байна. Утнасаа гарахаа 10 ширхэг өндөг. За ингээд 150 сая төгрөнд Японы улсад нэг иймэрхүү хэмжээний хүнсийг авах нь байна. Тэгээд дэлгүүр бол одоо тогтмол хугацаатай, яг тогтмол нэг өдөр бол ороод байдгүй. За ямар ногоо, ямар хүнс, ямар юм дуусч байна, талах порц юу дуусч байна гэхэл ерөнхийдөө бараг 2 оронт нэг бол заавал дэлгүүр орч таардаг. Гэхдээ ямар ч байсан иймэрхүү үнэтэй барагцаатай байдаг ахна. Тэгээд энэ жил бол Монголд очиод надад юм амар үнэт орсон юм шиг санагдсан. За Японд бол байхын давуу тал бол энэ ногоо юу ч их сайн ургац их сайтай байдаг юм байна. Тэгээд дээрэс нь нөгөө нэг шинээрээ сайхан тэм ногоонууд идэх боломжтой байгаад байдаг. Бидний идэх одоо байнга идэх махмаал жоохон асуудалтай байдаг.